За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Азийн хөгжлийн банкнаас жил бүрийн намар шинжилэн гаргадаг Азийн хөгжлийн шинжилсэн төлөө эдийн засгийн голлох тайланг танилцуулах хэвлэлийн хурал маань үгээр эхэлж байна. Хөтөлбөрийг та бүхэндээ товч танилцуулъя. Эхлээд Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгч Павит Рамачандран нээлтийн мэдчилгээ дэвшүүлж бус нутгийн эдийн засгийн төлөвийг тоомлон танилцуулна. Дараа нь Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгчийн газрын ахлах эдийн засагч Болт Монгол улсын эдийн засгийн өсөлтийн төсөөлөл цаашдын төлөвийг наривчлан танилцуулна. Төгсгөлд нь нээлттэй асуулт хариултын хэсгээр та бүхэн сонирхсан асуултандаа хариулт авах боломжтой. Ингээд Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгч Павит Рамачандраныг нээлтийн мэдчилгээ дэвшүүлэхийг урьж байна. Та бүхэн Монгол орчуулга сонсхол Zoom-ийн interpretation цэснийхээ Russian гэдгийг сонгоод Монгол синхрон орчуулга сонсох боломжтой. За Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгч Павит Рамачандраныг урьж байна. Thank you, Gantuya. Glony Mint. Pleasure to be here and see you all. As Gantuya mentioned, the Asian Development Outlook is our flagship publication from the ADB, where we present our analysis and forecast for the economic outlook for the region, as well as, of course, for Mongolia. And this is our update. So we have two versions of this, the one that comes out in April and the update, which we will now present. So let me share some key highlights from across the region and here in Mongolia. So developing Asia continues to grapple with the COVID-19 pandemic. Renewed outbreaks are a cause for concern amid uneven progress on vaccination, which is contributing to the divergence of growth paths. As of 31st August of this year, only about 28.7% of the region's population had been fully vaccinated. So that's still only less than 1 in 3, compared with about 52% in the US and 58% in the European Union. In addition, we've also seen that vaccines are gradually changing the policy responses to the pandemic, with localized containment measures, outbreaks in various places, and countries responding through divergent patterns. The region's output is forecast to expand by 7.1% in 2021 and 5.4% in 2022, supported by a broad recovery in exports and accommodative fiscal and monetary policies. However, the updated growth forecast for this year has been brought down by 0.2 percentage points compared to the April forecast. Regional growth paths are diverging, with economies that have successfully contained the pandemic or are making good progress on vaccination programs forging ahead, including here in Mongolia. Inflation remains relatively benign, but is expected to pick up in some developing Asian economies on the back of rising energy and food prices, but also because of increased economic activity as containment measures are eased. Price pressures are expected to remain in check, with headline inflation in the region forecast at 2.2% in 2021 and 2.7% in 2022. Several downside risks still cloud developing Asia's outlook. A resurgence in the COVID-19 pandemic, including the emergence of new, more infectious and vaccine-resistant variants, slower than expected vaccine rollouts, and waning vaccine effectiveness are all risks which could derail the recovery across Asia. This can further sharpen the divergence between the region's economies. Disruptions to global supply chains, geopolitical tensions, financial turmoil, tightening financial conditions, and hazards from climate change and natural disasters are other risks that should not be neglected. The theme chapter of this update report is Transforming Agriculture in Asia. Sustainable food production and agricultural systems that are resilient to climate change will be crucial for developing Asia.
To transform agriculture, regional economies must tackle three emerging challenges. Changing consumer demands, and we've seen an increasing preference for meat-oriented diets and all that comes with that. Changing demographic patterns and a changing and much more fragile environment. All of these are factors that are driving the necessary changes now in food production patterns. Innovative solutions are required to increase the productivity of developing Asia's smallholder farmers and to sustainably meet the changing demands. Early warning systems and insurance programs will help mitigate the impact of extreme weather shocks on farmers and help build resilience. Agricultural policy across the region should support the transformation of agriculture through innovation and markets and promote food security and improved nutrition. On this note, let me hand over back to Gantuya, and you'll hear more details on the Mongolia outlook from my colleague Paul. Thank you. Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгч Павит Рамачандран танд баярлалаа. Одоо Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгчийн газрын ахлах эдийн засагч Болт Монгол улсын эдийн засгийн өсөлтийн төсөөлөл, цаашдын төлөвийг наривчлан танилцуулна. Болтыг урьж байна. За баярлалаа. Thank you very much, Country Director Pavit. Since the audience of this event are Mongolians, let me turn to speak in Mongolian. За та бүхэнд өглөөний мэнд хүргье. Миний яриа сонсогдож байна уу те? За. Дэлгэцэнд бол слайдуудыг шеэрлэлээ. За тэгээд түрүүний Павит даргын одоо бүс нутгийн эдийн засгаар хэлж байгаа гол дүгнэлтүүдийг би энэхүү танилцуулгын Монголын эдийн засгийн нөхцөл байдалд шинжилсэн төсөөллийг танилцуулахын өмнө бас зарим гол дүгнэлтүүдийг дэлгэрүүлье гэж бодож байна. За яагаад бид нэр энэ вирусын нөхцөл байдлын одоо халдварын нөхцөл байдлыг эхлээд ярих ёстой вэ гэдгээс эхэлж байгаа юм. Тэгэхээр Аз номхон далайн бүс нутгийн зүүн гар талд үзүүлж байгаа график та бүхэн харах юм бол 20 оноос хойш бүс нутгийн хэмжээнд бол нэг 4 дахь удаагийн энэ цар тахлын халдварын одоо мөчлөг гэх юм уу одоо давлгаа гэх юм уу ийм зүйл бол тохиолдож байна. Тэгэхээр сүүлийн 2 оргил нь бол энэ оны 4-р сараас хойш дельта халдвар тархсантай холбогдож байгаа. Тэгэхээр эндээс нэг дүгнэлт хийж болж байна. Альфагаас одоо бета дараагийн одоо энэ халдварын шинэ мутант одоо вирусууд тархахаар юу болж ийн гэхээр халдварынх нь энэ эрчим хурдац за нийт халдварлаж байгаа хүмүүсийн хүн амын тоо гэдэг энэ үзүүлэлт бол 70% хувьд бол эрс нэмэгдээд давтамжийн хувьд бол илүү ойртоод байна тий. Тэгэхээр бүс нутгийн одоо нөхцөл байдлын цар тахлын халдварын нөхцөл байдал бол сайжраагүй байна. Харин ч энэ нөхцөл байдал нь өөрөө өмнө нь 4-р сар зарласан Аз номхон далайн бүс нутгийн эдийн засгийн өсөлтийн төсөөллийг бууруулах гол үндэслэл болсныг сая Павитар онцоллоо. За тэгвэл баруун гар талын графикт Монголд ер нь ямар байгаа юм? Албан ёсоор Монголд бол халдварын 3 дахь давлгаа гэдгийг бол зарласан. Одоо үргэлжилж байгаа нь. Тэгэхээр өнгөрсөн оны 11-р сараас өнгөрсөн оны 3-р сарын дуустлах энэ хугацаанд бол үндсэндээ одоогийн энэ халдварын нөхцөл байдалтай харьцуулах юм бол Монгол улс дахь халдварын хэмжээ бараг байгаагүйтэй адилхан байсан. За энэ үед бол харин Монголд бол 3 удаагийн одоо хөл хорионы арга хэмжээ хэрэгжсэн байдаг. За ингээ эхний халдварын тархалт энэ оны 4-р сар, 5-р сарын ихэнх үегээд ингээд оргилдоо хүрээд 5-р сарын 8-нд бол хамгийн сүүлийн 4 дахь хөл хоройг бол цуцалсан Монгол улсад. За үүний дараа бол 14 хоногийн дараа нийт одоо улс даяар хот хооронд аймаг сумд иргэдийн зорчих хөдөлгөөнийг бол чөлөөтэй болгосон. За ингээд үүнээс 2 хоногийн дараа бол улс төрийн сонгуулийн сурталчилгаа хийгдсэн. За ингээд сезон буюу одоо улирлын нөлөөлөл өөрөөр хэлбэл уран дулаан цаг бизнес бол тодорхой хэмжээнд одоо 3-р сараас эхлээл ингээд идэвхждэг үе иргэдийн амралтын сезон те одоо энэ зун цаг аялал зугаалга гэдэг энэ нөхцөл байдал бол ингээд бид бүхэн мэдж байгаа 2 дахь давлгаа. За ингээд намраас эхлээд одоо ингээд 3 дахь том давлгаараа ороод одоо үргэлжилж байгаа ийм зүйл байна. Тэгэхээр эндээс юу гэж дүгнээд байна вэ гэхээр энэ удаагийн Азийн хөгжлийн төлөвийн шинжилсэн одоо танилцуулганд маш тодорхой дурдсан нэг дүгнэлт байгаа. Тэр нь юу гэхээр
цар тахлын халдварын эрсдлийг бууруулахгүйгээр эдийн засгийн тогтвортой сэргэлтийн тухай ярих төдийлөн боломж байхгүй гэдэг дүгнэлт. Тэгэхээр энэ халдварын одоо хэмжээг энэ тохиолдлын тоогоо бууруулж энэ нийтийн эрүүл мэндэд учирч байгаа эрсдлийг нам түвшинд байлгах энэ алхам бол бодлогын хамгийн чухал одоо тулгуур гэдгийг бол энэ тайланд бол онцолсон байна. Хоёрдугаарт зөвхөн халдварын тархалтыг бууруулахын сацуу вакцинжуулалт тийм ээ. Вакцинжуулалтын дээр бол нийт одоо нийгмээрээ маш зөв хүлээлттэй байх нь өөрөө асар чухал байна. Энэ цар тахлын үеийн менежмент, цар тахлын дараах эдийн засгийн сэргэлт ярьж байгаа тохиолдолд. Монгол улсын хувьд бол анхны зорилтод вакцинжуулалтын хувь хэмжээ нийт зорилтод бүлгийн 60% гэж хэлсэн бол одоо нийт хүн амын 65% хүрчлээ. Бүс нутгийн хэмжээнд бол нэлээд тэргүүлэх одоо төвшөнд байна. Зүүн гар талын график дээр. Гэхдээ вакцинжуулалтын яг үр нөлөө нь юу юм бэ гэхээр бүтэн тунгаан авцсан энэ одоо иргэдийн хувьд одоо бүс нутгийн хэмжээнд за энэ comparators гэдээ харьцуулж байгаа бас хөгжсөн орнуудтай зарим одоо бүрлдэж буй эдийн засгийн орнуудтай харьцуулахад бол вакцинжуулалтын одоо үр дүн сайн байх тусмаа халдварлсан хүмүүнд ноогдох нас оролтын түвшинэл буурж байгаа юм тренд байгаа тийм. Тэгэхээр энэ дээр эрүүл мэндийн салбарын байгууллагын хүмүүсийн хилээд байгаа энэ дүгнэлт энэ хүлээлт иргэд бол маш зөв хүлээлттэй байх нь чухал гэж хэлээд байна. Вакцинжуулалт бол халдвараас хамгаалахгүй, вакцинжуулалт бол хүндрэлийн эрсдлийг тодорхой эрсдлийг багасгахад үүрэгтэй гэж байгаа. Тэгэхээр зэрэг нийт одоо бүс нутгийн эдийн засгийн хувьд 2021 он гарсаар ямар одоо эдийн засгийн сэргэлт гэж хэлээд байгаа энэ эдийн засгийн өсөлтүүд бий болоо гэдгийг голлох 10 эдийн засгийн хувьд энэхүү график дээр гаргаж үзүүлсэн байна. Тэгэхээр энэ дээр та бүхэн анзаарч харах юм бол бүгд найрамд Хятад ард улс, Сингапур, Малайз 3-ыг онцолж хэлмээр байгаа юм. За энэ гурван улсын онцлог нь юу гэхээр цар тахлын халдварыг нэгдүгээрт халдварынхаа түвшинг бууруулж нам түвшинд барих, хоёрдугаарт яг үүнтэй нэгэн зэрэг вакцинжуулалтын арга хэмжээг эрчимжүүлэх, гуравдугаарт эдийн засгийн одоо 20 оны тэр гүнзгий уналтын сөрөг үр дагаврыг зөөлрүүлээд буцаагаад 21 оноос эхлээд эдийн засаг өсөх тэр тренд рүүгээ хандлага руугаа орох үеийн суур нөхцлүүдийг дэмжих эдийн засгийн багц судлага гэсэн энэ гурван тулгуурыг илүү үр дүнтэй хэрэгжүүлснээрээ нийт эдийн засгийн 2021 оны эхний хагас жилийн сэргэлтэнд одоо илүү их одоо хувь нэмэр оруулж байгаа салбар нь болохоор дотоодын эрэлт нь байна, хэрэглээ нь байна тий. Дотоодын хөрөнгө оруулалт нь байна. Тэгээ цэвэр экспорт нь байна. Тэгэхээр 20 оны тэр огцом эдийн засгийн агшилтын дараах бүс нутгийн эдийн засаг, дэлхийн эдийн засгаар ажиглагдж байгаа дөнгөж нэг эрэлт сэргэж байгаа энэ трендэн дээр одоо үндсэндээ нийтийн эрүүл мэндийн эрсдлээ багасгацсан улс орнуудын хувьд илүү тэр эрэлтийг хангах, илүү их бараа үйлчилгээг бусад улс орнууд руу экспортод гаргах, орлого олох, энэ дээрээ тулгуурлаад дотоодын эдийн засгийн идэвхжүүлэх, нийт хэрэглээ хөрөнгө оруулалтаа дэмжих гэсэн ийм боломж нь үүсэж байгаа. Тэгэхээр энэ хоёр арга хэмжээг одоо эрүүл мэндийн салбар дахь энэ хоёр арга хэмжээг нэгэн зэрэг хэрэгжүүлж иж эдийн засгийн сэргэлт илүү сайн, эдийн засгийн эргэлт илүү доктортой байгааг энд дурдсан улс орнуудын тодорхой жишээ бол харуулж байна. Гэхдээ улирлаараа энэ он гарсаар улирлаараа энэ эдийн засгийн сэргэлтүүд бол тийм одоо жигд биш. За тэгээд бас хэтрүүлж хэлвэл ер нь бол хэврэг шинжтэй байна гэж хэлчихэд буруудахгүй бах. Өөрөөр хэлбэл эдийн засгийн сэргэлт өөрөө хүлээлт 2021 оны 1-р улиралд бол нэлээд сайн байсан. За ер нь бол энэ гол давлгаа дууслаа, вакцинжуулалт эхлэх юм байна. За ингээ халдвар хамгааллаа бариад эхлэх юм бол огцом уналтын дараа сэргэлтийн одоо мөчлөг рүүгээ орно гэсэн энэ хүлээлт бол 1-р улиралд нэлээд өндөр түвшинд байсныг та бүхэн зөвхөн энэ хөнгөн аж үйлдвэрийн худалдаа авахчийн менежерийн индексээс харж болж байна. Дандаа өсөлттэй байсан. 2-р улиралд ерөнхийдөө өсөлттэй гэхдээ алаг цог үр дүнгууд гарах болсон. За 3-р улиралд 7-8 сард бол нийт улс орнуудын хувьд бол ер нь энэ индекс бол буурсан үр дүнтэй байна. Тэгэхээр энэ бол нөгөө л энэ нийт эрүүл мэндийн эрсдэлтэй л бас холбоотой асуудал. За ингээд Азийн хөгжлийн төлөвийн шинжилсэн төсөөллөөр 21-22 онд эдийн засгийн өсөлтийн төсөөлөөд бүс нутгийн хэмжээнд, дэд бүс нутгийн хэмжээнд. За ингээд 20 оноос өмнөх буюу цар тахлын өмнөх үеийн тэр 5 жилийн трендтэй харьцуулах юм бол ерөөсөө тэр өмнөх үеийн түвшинд хүрэхээргүй байгааг энэ баруун гар талын график бол харуулж байна. Ялангуяа хөгжиж буй Азийн хувьд бол цар тахлын өмнөх трендээс 2.5 пунктээр доогоор байх нэ эдийн засгийн гүйцэтгэл.
За зүүн Азийн бүс нутгийн хувьд, дэд бүс нутгийн хувьд бол харьцангуй эерэг. Энэ бол нөгөө 22 оны эцэгэд хятадын эдийн засгийн өсөлтийн төлөв илүү нөгөө потенциал түвшин рүүгээ дөхчих юм байна гэсэн эерэг төсөөлөл төр үндэслэлсэн ийм тооцоо. Тэгэхээр энийг бол та бүхэн 4-р сард зарласан Азийн хөгжлийн төлөвийн тайланд бол нэлээд дэлгэрэнгүй уншиж танилцсан баг. За харин Төв Аз, Зүүн Аз, Зүүн Өмнөд Аз номхон талын орнуудын хувьд бол энэ потенциалны тэр байж болох одоо боломжит түвшин рүүгээ түвшингөөсөө доогуур байх ийм хүлээлттэй байна. За ингээд Авид даргын саяын одоо дүгнэлтүүдэд дурдсан энэ улс орнуудын нөхцөлөдийг харахаар заримынх нь төсөөлөл бол 21 онд буурууллаа, заримынх нь төсөөлөл 22 онд өссөн байна. За бидний хувьд одоо хамгийн чухалчилж маш одоо ойр одоо наривчил судалдаг нь бол хятадын эдийн засаг. Тэгэхээр хятадын эдийн засгийн өсөлтийг бол 4-р сард 8.1% гэсэн төсөөллийг бол энэ удаад Азийн хөгжлийн банкнаас өөрчлөг байгаа. 22 оны 5.5% өсөлтийг бас энэ төлөвийг хадгалсан хэвээрээ байна. За ингээ Монголын эдийн засгийн нөхцөл байдал руугаа оръё. Үндсэндээ Монгол улсын энэ талаар бол одоо сая 9 сар гарсаар маш олон дээд түвшний зөвлөгөө, хэлэлцүүлэг, воркшоп, семинарууд боллоо. Тэгэхээр та бүхэн энэ дээр бол хангалттай мэдээлэлтэй байгаа учраас би энэ дээр бол нэг нуршихыг хүсэхгүй байна. Аль болох товч ярихыг хичээе. Тэгэхээр дотоодын нийт бүтээгдэхүүний одоо өсгсөн нэгдүгээр эхний хагас жилд өсгсөн гол хүчин зүйл бол мэдээж уулуурхаа. За үйлчилгээний салбар тэр дотроо одоо худалдааны сектор бол үйлчилгээний секторт орцсон үзүүлсэн байна. За энд бол бүтээгдэхүүний цэвэр татрын нөлөөг бол засварлаад за 2010 оны зэрэгцүүлэхүүнээр тооцоо байгаа шүү. Тэгэхээр уулуурхаа үйлчилгээний секторын өсөлтөөр одоо дамжиж нийлүүлэлт талаасаа дотоодын нийт бүтээгдэхүүн өссөн. Харин хөдөө аж ахуйн сектор бол хүлээгдэж байснаас зөрсөн. Өөрөөр хэлбэл өснө гэж тооцож ирсэн хөдөө аж ахуйн салбар маань 2021 оны эхний хагас жилд бол агшсан байж байгаа. За энэ дээр гол нөлөөсөн хүчин зүйл бол мэдээж 5-р сарын баг одоо 8-10 хүртэл одоо хөл хоройтой байсан тийм ээ. Тэгээд дээрэс нь энэ дээр барилгын салбар бол асар одоо хүнд хямралыг туулж байна. Олон улирал дамнаж барилгын сектор бол агшиж байгаа. Тэгэхээр энэ бусад аж үйлдвэрийн сектор дээрээс өсөлт гарахгүй байгаа нь. Тэгээр хөнгөн аж үйлдвэр хүнсний үйлдвэрлэл нь өсөд байгаа хэдий ч нөгөө талдаа барилгын секторын огцом агшилтууд энийг офсет хийж бууруулад ингээд бол бусад аж үйлдвэр уулуурхагаас бусад аж үйлдвэрийн сектор дээр л өсөлт хийх юм харагдахгүй байна. За ингээд эрэлт тал руугаа харахаар хэрвээ 20 оны эхний хагас жилийг 21 оны эхний хагас жилтэй харьцуулбал та бүхэн эрс өөр дүр зураг харж байна. Ягаад тэгэхээр 20 оны эхний хагас жилд бол та бүхэн мэдж байгаа төсвийн шин чанартай тэлэх бодлогын нөлөөгөөр нийт хэрэглээний өсөлтөөр өөрөөр хэлбэл одоо нийгмийн хамгааллын төрөл бүрийн хөтөлбөр өрхийн одоо зардал дээр ирж байгаа ачааллыг зөвлөрүүлэх, өрхийн номинал нэрлсэн орлогыг дэмжих гэх мэт төсвийн тэлэх бодлогын нөлөөгөөр нийт хэрэглээ өсөж исэн. Энэ удаад бол энэ оны эхний хагас жилд бол хөл хоройтой холбоотойгоор энэ хэрэглээ бол эдийн засгийн өсөлтийг харин бууруулах нөлөө үзүүлсэн. Энэ өнгөрсөн жилийн өссөн хэрэглээнээсээ энэ жил өсөж чадаагүй харин ч буурсан гэсэн үг. Зөрүүлээд харин эдийн засгийн энэ нөхцөл байдал хямралыг зөөлрүүлэх бодлого дээр бол шинэ бодлогын багцыг бол оны эхэнд зарлж тавьсан байгаа. Энэний нэг том бүрэлдэхүүн хэсэг нь бол хувийн хвшлийн зээлийн механизмыг ашиглах буюу банкны системээр дамжуулж эдийн засгийн бодит сектор дэмжлэг үзүүлэх гэсэн энэ компонент бүрэлдэхүүн байгаа. Тэгэхээр энэний нөлөөгөөр бол нийт хөрөнгө оруулалтын эдийн засгийн өсөлтөнд үзүүлэх нөлөө эерэг болж хувирсан тийм. Өнгөрсөн жил сөрөг байсан бол энэ жил эерэг болсон. Нөгөө талаас энэний дийлэн хэсгийг нь хувийн хвшлийн хөрөнгө оруулалт эзэлж байгаа. Тэгэхээр яагаад нөгөө бичил жижиг дунд бизнесийн зээлийн өсөөд байна. Үүний цаана ямар одоо эргэлтийн хөрөнгө тэр аж ахуйн нөхцөлд аваад тодорхой хэмжээгээр тэднэрт дэмжлэг болоод хувийн хөрөнгө оруулалт нь өнгөрсөн жилийн юм үетэй харьцуулбал яаж өсөөд байна гэдэг нь өөрөөр хэлбэл энэ жилийн эрэлт талаасаа дотоодын нэвтрүүлэгтүүнийг гол нь дэмжсэн үндсэн фактор хүчин зүйл байсан. За гэхдээ бид нар энэ дээр санаа зовох асуудлууд гарч ирсэн. Нэгдүгээр улирлын харьцангуй эерэг хүлээлт, хоёрдугаар улирлын дунд үе төгсгөл гэхэд бол эрс өөр болж ирсэн. Та бүхэн энэ зүүн гар талын одоо доотлын графикаас харж байна. Монгол улсын аж үйлдвэрлэлийн өсөлтийг ингээ харахаар эхний 3 улирал дээр нөгөө нам суурнаас огцсон өсөд 4-р сараас нүрс бол жишээлбэл экспорт нь гарахаа болсон, гацаж эхэлсэн. Ингээ энэ нөхцөл байдал аж үйлдвэрлэл бараг өсөлтгүй 8-р сарыг дуусгах хугацаа гэхэд бараг өсөлтгүй хэмжээнд байж байна. Тэгээ одоо экспортын гол сезон дуусдаг үе 9 сар ингээд дууслаа. Тэгээ энэ нөхцөл байдал ингээд оны 2-р хагас жилийн дүр зургийг оны эхэнд хүлээж ирснээс илүү одоо сулруулах, муутгах юм гол үндслэл болж байгаа маа. За ингээд бид 4-р сард
Азийн хөгжлийн төлөвийг танилцуулж явах үед бол инфляц бол нам түвшинд хадгалагдчихсэн. Тэгэхээр энэ инфляцийн нам түвшний дарамт гэхдээ 21 оны төгсгөл гэхэд 22 онд хадгалагдана үргэлжлэхний инфляц өснө гэсэн төсөөллийг бид хийжсэн. Тэгэхээр зэрэг энэ Монголд бол инфляцийн дарамт өсөх нь бол ер нь бол уламжлалт ийм зүй тогтол уламжлалт дарамт тий. Энэ бол одоо Төв банкны саяын одоо дүгнэлт судалгаа, мөнгөний бодлогын мэдээлэлээр дурдсанаар бол дийлэнх нь бол зардлын шалтгаантай нийлүүлэлтийн гаралтай гэж дүгнсэн энэ дүгнэлт бол одоо бодиттой. Гэхдээ энэ инфляцийн дарамт хэрвээ 2022 онд дотоодын эдийн засгийн идэвхжил 21 оноос ер нь сайжирна гэж хүлээгээд байгаа шүү дээ. Сайжрах болвол гэж найдаад байгаа. Тэгэхээр ийм тохиолдолд бол эрэлтийн инфляц бол давхар нөлөө орж ирэх байх. Тэгэхээр ханшийн нөлөөч байна, импортлогдож байгаа инфляцч байна, нийлүүлэлтийн гаралтай инфляцч байна. За дээрэс нь ингээл шатхууны хомсдол хүнсний одоо барааны огцом өсөлт хүнсний үнийн индекс гэдэг чинь одоо бараг 14% өсчлөө. Энэ бол ингээд нийт одоо орлого багтаа иргэдээр ногдвол энэ 14% хүнсний инфляц гэдэг бол бүр өндөр. Ингээд тооцохлоор бол үндсэндээ энэ инфляцийн дарамт бол зөвхөн 2021 оноор хязгаарлагдахгүй цаашид ч 22 онд үргэлжилж болцсохгүй байгаа. Эрэлтийн хүчин зүйлүүд, нийлүүлэлтийн хүчин зүйлүүд, зардлын шалтгаан аль алийг нь оруулж тооцохлоор. Тэгэхээр зэрэг энэ инфляцийн дарамт үргэлжилж байгаа энэ трендийг бол бид ялтчгүй энэ төсөөлөл дээр харгалзаж үзсэн. 4-р сарын төсөөлөл дээр бол бид энэ инфляцийн дарамт шок, нийлүүлэлтийн гаралтай инфляц, ханшийн нөлөө гэдгийг тооцсон байсан учраас энэ удаад инфляцийн өсөх трендийг бол өөрчлөөгүй байгаа. За харин төсөв дээр гарч байгаа зарим эерэг өөрчлөлтүүд байгаа. Өнгөрсөн 2020 онд бол улсын төсвийн алдагдал бол огцом нэмэгдсэн. Цар тахлын одоо нөлөө хариу арга хэмжээ энэ үргэлжилж байгаа энэ нөхцөл байдал бол 21 онд төсвийн алдагдал бол тэдээлэн бас мэдэгдэхүйц хэмжээгээр буурахгүй гэсэн юм хүлээлт рүү орсон. Өөрөөр хэлбэл төсвийн тодтголоо болон дунд хугацааны мэдэгдэл хүрээний мэдэгдэл дээр та бүхэн ямар тоонууд байгааг бол надаар хэлэлтгүй санаж байгаа. Тэгэхээр зэрэг яг орлого бол төсвийн орлого талдаа эерэг үзүүлэлт гараад өсөд байгаа. Зардал тал дээр бол тодорхой хэмжээний зардлын огцом өсөлтийг сааруулж байгаа энэ нөхцөл байдал үргэлжилж байгаа. Гэхдээ нөгөө ковидын эсрэг арга хэмжээ, гол арга хэмжээнүүд бол хон дуустал үргэлжлэний эдийн засгийн газар зарласан учраас төсвийн consolidation буюу төсвийн бодлогын одоо эргэж хэвийн нөхцөл рүү н оруулах, алдагдлыг огцон бууруулах, улмаар дунд хугацаанд төсвийг тэнцвэржүүлэх, алдагдaltaгүй байлгах гэсэн энэ зорилтууд бол 2021 он гэхээс илүү 22 онд бол шилжиж хийгдэх юм л дээ. 22-оос 24 онд л. За ингээд гадаад худалдаа экспортон дээр бид нар гол шок аваад байна. Яг анх ковид орж ирж явах 2020 оны 1-р улиралтай харьцуулбал нүүрс бол одоо илүү бүр илүү муу нөхцөл байдалд байгаа тий. Гадаад зах зээл дээр хятад өсөд идэг. Хятадын бүс нутгийн түүхийд суур металл, аж үйлдвэрлэлийн орцонд гол хэрэгтэй түүхийд эрэлт нь өсөд идэг. Үнэн нь бүр гайхалтай бүр одоо төсөөлж ирснээс ч илүү өндөр өсөд идэг. Бид нэр энэ дээр экспортод гаргаж чадахгүй байдалтай байгаа. За энэ бол тээвэр логистикийн асуудал руу чихэж болохгүй. Тээвэр логистик гэхээсээ илүү ерөөсөл Монголд байгаа энэ цар тахлын нөхцөл байдалтай л холбоотой. Тэгэхээр хятад өөрөө ямар бодлого барьж байна? Хятадын энэ бодлого эдийн засгийг сэргээх, цар тахлын эрсдлийг бууруулах, улмаар дунд хугацаанд реформ хийх энэ бодлогын том нэг зорилт нь бол энэ нийтийн эрүүл мэндийн эрсдлийг хамгийн байж болох хамгийн нам түвшинд нь барина гэсэн юм хатуу мөн тэгээд оновчтой бодлого байгаа. Тэгэхээр худалдааны хөрөнгө оруулалтын гол түнш маань ийм бодлого барьж хахад бид нэр энэ трендтэй нийцэж байна уу гэхээс биш энэ трендийн эсрэг зөрүү явчих болохгүй. Тэгэхээр зэрэг яагаад цаана эрэлт байгаа хэрнээ, цаана үн өсөд байгаа хэрнээ, худалдаа авагч нар нь байгаа хэрнээ түүхийд гаргаж чадахгүй байна гэдэг бол нөгөө л нийтийн эрүүл мэндийн эрсдэлтэй холбоотой гэдгийг энд дахин дурдмаар байна. За ингээ 2021-22 оны төсөөллийг шинжилэхэд бол нөлөөлсөн гол хүчин зүйлүүдийг одоо дүгнэхэд бол эерэг сүрэг аль хүчин зүйлүүд байна. Одоо өнгөрсөн энэ оны 1-р улиралтай харьцуулбал одоо 3-р улирал дуусах гэж байна. Эерэг зүйлүүд байна. Жишээлбэл вакцинжуулалтын хувьд бол 3-р сараас хойш эрчимжээд ерөнхийдөө хүн амын 67% нь вакцин бүтэн тундаа хамрагдсан байна гэдэг бол ямар ч байсан энэ бол эерэг үзүүлэлт. Энэний бас нөлөө бол энэ он дуустал 2020 онд бол хугацааны хоцрогдолтой гарна гэж хүлээж байна. Нөгөө талд хятадын эдийн засгийн сэргэлт энэ жил 8.1% гэдэг энэ доктортой өсөлт бол ямар ч байсан байх юм байна гэсэн итгэл үнэмшил бол байна. Илүү баталгаажиж ирлээ. Оны ихэнд байсан тэр хүлээлт бол одоо 3-р улирал дуусч хахад өөрчлөгдсөнгүй. Тэгэхээр худалдааны гол түнш оронд нь бол доктортой эдийн засгийн сэргэлт бол 21-22 онд гарах нэ. За хувийн хвшлийн зээлийн механизм чухал гэдгийг бид нар онцолж ирсэн. Өөрөөр хэлбэл 21-22 оны эдийн засаг өсөх үү, зогсон байдалд байх уу,
сайжрах уу гэдэг асуудал бол хувийн хвшлийн зээлийн механизмыг хэрхэн үр дүнтэй ашиглах вэ? Энэ нь эдийн засгийн стимулус буюу эдийн засгийг дэмжих бодлогын аль бүрэлдэхүүн хэсэг болж макро эдийн засгийн санхүүгийн доктортой байдлыг зорилтод нийцтэйгээр хэрэгжиж чадах вэ гэдэг асуудал байсан. Тэгэхээр ямар ч байсан хувийн хвшлэр дамжаад одоо банкудаар дамжаад одоо хувийн хвшлийн зээл бол 14% өсөө явж байна. Энэ бол нодон жил 5-6% агшилттай байсан. Олон сар давна баг бүтэн жил зээлийн тасалдал үүсцэнтэйгээ харьцуулбал хувийн хвшлийн зээл өсөж байгаа нь бол эерэг үзүүлэлт. Энэ бол эдийн засгийн өсөлтийг дэмжиж байгаа бас нэг гол фактор. За нөгөө талаас хямралын эсрэг эдийн засгийн багц бодлогын оновчлол өмнөх бодлогоо эргэж харах тэрэндийнхаа зарим чухал бодлогыг үргэлжлүүлэх, шинээр нэмж бодлогын томьёолол оруулж ирж хэрэгжүүлэх гэсэн энэ бодлогын оновчлолууд ингээд үе шаттай хийгдэж явж байгаа нь бас эерэг зүйл. За хөрөнгө оруулалтын орчинд бол бид төдийлөн тийм нэг эерэг зүйл бол орж харсангүй. Ямар ч байсан Монгол улсын хөрөнгө оруулалтын орчныг шинчлэх тухай асуудал бол дунд хугацааны эдийн засгийн сэргэлтийн гол одоо суур нэг нөхцөл, урьдчилан нөхцөл мөн гэвэл мөө. За харин сөрөг зүйлүүд бол маш том хоёр зүйл байгаа. Ерөөсөө л халдварын нөхцөл байдалд 2 дугаар хагас жилд сайжирчих болов уу? 4 дугаар сард үүссэн тэр нүүрсний тээврийн гацаа хил гайлын одоо зогсолт болвол гацалт болвол 6 сарын дуусахад бол шийдэгдэх болов гэж бид хүлээж ирсэн нь үгүй болсон тийм. Одоо 9 сар гэхэд бол энэ нөхцөл байдал илүү үргэлжилсэн. Шалтгаан нь Монголд халдвар өсөж байгаа тийм. Монголд халдвар өсөж байгаа учраас шинээр одоо янз бүрийн вирусын халдварыг бүс нутгийн хэмжээнд хятад бол оруулахыг хүсэхгүй байна. Тэгэхээр ерөөсөө цар тахал нийтийн халдвар нийтийн эрүүл мэндийн хямралт чинь өөрөө экспортоор дамжаад төлбөрийн тэнцэл, улсын төсөв, эдийн засгийн бодит сектор дээр эдийн засгийн шок үүсгэж байгаа гэдгийг бид энд анзаарч харах хэрэгтэй. Тэгэхээр эдийн засгийн сэргэх бодлогын хамгийн чухал пилар буюу тэр талбар нь юу байх вэ гэхээр нийтийн эрүүл мэндэд учирсан энэ өндөр эрсдлийг багасгах тухай асуудал юм байна. За мөн бидний энэ төсөөлөлд авч утсан хэд хэдэн нэмэлт хүчин зүйлүүд байгаа. Гүйцэтгэлийн хувьд бол тодорхой хүлээгдэж ирсэнээс давсан ч үзүүлэлт байна. Жишээлбэл бид нар худалдаа үйлчилгээнд дээр бол бидний төсөөлж ирсэнээс эхний хагасчлалын гүйцэтгэл бол илүү давсан. Нөгөө тал дээр уул уурхай бол нэлээд нийцтэй байсан. 2 дугаар хагасчлалын хувьд бол бидний хувьд бол уул уурхай дээр арай илүү сөрөг тохиргоог хийж байна. Нөгөө талдаа бас энэ барилгын салбар одоо 2-3 үйлрэл дараагаар агшчихлаа. Хөдөө аж ахуй агшсан. Энэ нөхцөл байдлыг бас тусгасан байгаа. Зарим секторууд дээр төсөөлөлс давсан, зарим дээр нь төсөөлөлс зөрөөд одоо агшсан ийм нөхцөл байдал харагдсан. Тэрний гол суурьшилтгаа оны эхэнд одоо үргэлжилсэн тэр мэдээж одоо хатуу хөл хорионууд байсан тийм. За ингээд хөлийн бомтуудын сул цэцэлд гацалт бол бидний хүлээж ирснээс илүү удаан үргэлжиллээ. За түүхийн эдийн үн ханшийн өсөлт бол илүү төсөөснөөс давж өслөө. Дотоодын нийт бүтээгдэхүүнээс сүүлийн хагас жилийн үйлдэлт бол 4-р сарын төсөөлтөй харьцуулбал илүү суларлаа гэсэн энэ дүгнэлтүүдийг бид бол энд хэлэхээр байна. За ингээд Азийн хөгжлийн төлөв Монгол улсын эдийн засгийн шинжилсэн төлөв 4-р сард бид энэ онд 4.8% дотоодын нийт бүтээгдэхүүн өснө гэж төсөөлж исэн. Одоо 4.6 буюу. За энэ дээр бол хөдөө аж ахуй аж үйлдвэрлэлийг бид буруулсан. За нөгөө талдаа үйлчилгээний секторыг ялимгүй өсгсөн. Цэвэр зөрүүгээр бол 0.2 нэгж хувиар буураад 4.6 болчихлоо. За энэ бол ерөнхийдөө бусад одоо суур төсөөлөл хийж байгаа олон улсын байгууллагууд, за Монгол улсын төрийн эрх хөхий байгууллагуудын төсөөлтөй харьцангуй нийцтэй боловч бид бол арай илүү консерватив байр суурьтай байна. Өөрөөр хэлбэл 2 дугаар хагас жил дээр бол бид төдийлөн тийм эерэг хэдийгээр одоо хатуу хөлөөрөө байхгүй ч гэсэн энэ аж үйлдвэрлэл дээр ирж байгаа шок түүний бусад эдийн засгийн одоо секторуудад үзүүлэх шилжих нөлөөнүүдийг ингээд тооцоолохоор бид нар дээр бол энэ төсөөллийг бууруулах юм тохиргоо хийлээ. Гэтэ төсөөлөл буурж байгаа энэ тренд бол бүхий л одоо байгууллагуудын хувьд бол яг ижилхэн байж байгаа. За 22 оны хувьд бол бид харьцангуй дотоодын гадаад нөхцөл байдал сайжрах байх. Энэ жил одоо экспортлох боломжтой байсан тэр аж үйлдвэрлэлийн үйлдвэрлэл 22 он руу шилжих байх. Энэ хил гайл дээр үүсэж байгаа бараа бүтээгдэхүүнээ гаргаж чадахгүй байгаа энэ асуудал бол 22 он гэхэд цэгцэрчих болов. За ямар ч байсан энэ халдварын одоогийн энэ өндөр эрсдэл 22 онд буурах болов гэсэн юм харьцангуй эерэг нөхцлүүд дээр үндэслээд эх оны төсөөллийг 0.3 нэгж хувиар өсгөж 6% гэж төсөөлж байгаа. За инфляцийн төсөөлөл бол дундаж инфляц шүү. Өнгөрсөн 12 сарын дунджаар бол энэ жилийн инфляцийн төсөөлөл нэг 7 орчим хувьтай. Эх жил бол энэ инфляцийн дарамт бол бас үргэлжилнэ гэж үзээд 8.5% нь хэвээр байлгасан. Энэ дээр бол бид өөрчлөөгүй. За төлбөрийн урсгал тэнцэл дээр бол та бүхэн мэдж байгаа нөгөө экспортын өсөлтийн төсөөллийг энэ жил бууруулад эх жил нэмэгдүүлчихлээр нөгөө талдаа урсгал дансны алдагдал бол энэ жил ялангуяа өсөд эх жил харин өнгөрсөн одоо энэ жилийнхээ хүлээгдэж байгаагаас арай илүү буурж байгаа ийм төсөөлөл
хийгдлээ. Тэгэхээр анхаарч авч үзэх ёстой асуудал нь мэдээж энэ бүс нутгийн хэмжээнд үүссэн байгаа нийлүүлэлтийн сүлжээний гацалт доголдол худалдаа хийхийн тулд тэр худалдаа хийж байгаа улс орнууд нийтийн эрүүл мэндийн эрсдлийг бууруулахыг шаарддаг байна. Тэгэхээр тээвэр зөвхөн энэ бол тээвэр логистикийн асуудал, тээврийн зардлын өсөлттэй холбоотой асуудал биш. Ерөөсөө суур асуудал нь цар тахлын эрсдэл гэдэг юм байгаа шүү. За ингээд Монголд бол бас бараа бүтээгдэхүүний хомсдол нүүрлж байна. Энэ бол шин зүйл биш. Бид нэр оны ихэнд ийм зүйл болох болов уу гэж хүлээж байна. Инфляцийн нийлүүлэлтийн инфляцийн энэ тооцоонууд дээр авч үзсэн байгаа. За ингээ хэрвээ төлбөрийн тэнцэл дээр төсөв дээр нэмэлт дарамт дөнгөж одоо ингээд гайгүй сайжирж байгаа улсын төсвүүд дээр ингээд дарамт үүсэх юм бол энэ бол дахиад 21-ээс одоо 24 оны дунд хугацааны одоо макро эдийн засгийн доктортой байдлыг хангах бодлого дээр бол бас нэлээд сорилт болох болов уу гэж бид дүгнж байгаа маа. За ингээд танилцуулга үгээр өндөрлөе. Та бүхэнд асуулт байвал суурин төлөөлөгч Павит дарга болон миний бие асуултуудад хариулъя. Баярлалаа. Асуулт байвал та бүхэн чат хэсэгт бичиж болно. Эсвэл за гараа өргөөд камера нээж агаад микрофоно нээж агаад шууд асууж болно. За энд бидэрт асуулт ирсэн байна ETV телевизээс. За 22 онд Монголын эдийн засгийн нөхцөл байдал ямар прогнозтой байхаар байна вэ гэсэн асуултанд түрүүний танилцуулганд дурдлаа. Ямар ч байсан бид 22 оны эдийн засгийн нөхцөл байдал бол 21 оноос өсөлтийн төсөөлөл бол сайжрах болов 6% өсөх болов гэсэн ийм төсөөлөл хийж байгаа. За зарим улс орны Азийн бүс нутгийн улс орны хувьд за Монголын эдийн засгаар хийж байгаа зарим төсөөллийн хувьд бол 21 онд огцом өсөд 22 онд энэ өсөлтийн түвшин саарна гэсэн төсөөлөл хийж байгаас бид арай өөр одоо дүгнэлттэй байгаа. Өөрөөр хэлбэл бид нар анх 20 оны эцэс 21 онд ямар хүлээлттэй байсан бэ гэхээр за энэ огцом агшлтын дараах сэргэлт бол тийм огцом V хэлбэрийн биш юм аа. Ерөнхийдөө бол нэлийн алгуур болгоомжтой. За тэгээд энэ цар тахлын чи эрсдэл өөрөө ингээд олон улирал дамнаж үргэлжлээд за дээрэс нь нөлөөлөл нь ерөөсөй арилахгүй байгаа учраас энэ эдийн засгийн сэргэлт бол их алгуур байх юм байна гэсэн хүлээлттэй байсан. Энэ хүлээлт дээр ч гэсэн одоо бол байгаа. Тийм учраас бид нар 21 оны өсөлтийн төсөөлөл 4.6, 22 оных 6 гэсэн хувийн 6% өснө гэсэн төсөөлөл хийж байгаа. За хоёрдугаар асуулт намрын чуулганаар энэ жил төсвөө эдийн засгийн нөхцөл байдалтай уялдуул ямар бодлого барих хэрэгтэй гэж харж байна гэсэн байна. Тэгэхээр төсвийн бодлогын хувьд бол маш тодорхой дунд хугацааны хүрээний мэдэгдэл бол батлагдсан байгаа. 21 онд бол төсвийн тэнцвэржүүлсэн төсвийн алдагдал бол дотоодын нийт тэтгэврийн 8 орчим хувьд байх юм байна. Өнгөрсөн жилийнхаа бараг одоо 10 орчим хувьтай байсан. Тэрнээс үл ялэг буурах юм байна гэсэн ийм нөхцөл байдал төсөөллийг хийгдсэн байна лээ. За харин 22 оноос эхлээд төсвийн доктортой байдлын гол шалгуур нөхцөлтэйгээ нийцтэйгээр яг хуулийн заасан хэмжээгээ барай явна гэсэн алдагдал өөрөөр хэлбэл буурна гэсэн ийм бодлогыг бол улсын хурал баталсан. Тэгэхээр энд харгалзаж үзэх гол нөхцөл нь бол орлогын одоо төсөөлөл. Орлого өөрөө хэр бодиттой байх вэ? Орлогын төсөөлөл дээр уялдсан энэ зардлын төлөвлөлтүүд байгаа. За засгийн газрын одоо хийж байгаа мэдээлэлээр бол цар тахлын хариу арга хэмжээнүүд бол 21 оныг дуустал ямар ч байсан үргэлжлүүлнэ. Ягаад гэвэл энэ эрсдэл ерөөсө буурахгүй байгаа учраас тэргүй энэ нийгмийн хамгааллын бодлого, эмзэг бүлэг, бага орлоготой хэсэг, өрхүүдэд үзүүлж байгаа энэ цэвэр орлого дээр нь үзүүлж байгаа энэ дэмжлэгүүд бол 21 он дуустал үргэлжлэх нь бол тодорхой болсон. За он дуустал одоо хатуу хөл хорионы арга хэмжээ хэрэгжүүлэхгүй засгийн газар зарлж байгаатай уялдаад 21 оны 2 дугаар хагас жилд бол хэрэглээгээр бол эдийн засаг бол бас өсөх болов. 1 дугаар хагас жил бол хэрэглээ агшсан шүү дээ. Тэгэхээр хувийн хэрэглээгээр бол эдийн засаг бол өсөх болов гэж харж байгаа. Тэгэхээр хамгийн гол энд анхаарч авч үзэх зүйл бол цар тахлаас эдийн засгийг сэргээх альва бодлого, альва хуулийн төсөл, альва энэ багц бодлогыг хийхдээ хамгийн чухал нэг компонент нь бол юу гэхээр нэгдүгээрт нь нийт эрүүл мэндийг бууруулах гэж энэ асуудлыг томьёолж оруулах гэж хэлсэн. Хоёрдугаарт нь макро эдийн засгийн доктортой байдал хангахгүйгээр ерөөсөө доктортой эдийн засгийн сэргэлт бий болж чадахгүй. Тэгэхээр доктортой байдлыг хангахын суур нөхцөл нь төсвийн бодлогын оновчлол 2021 оны энэ төсвийн тэлэх эдийн засгийн хямралыг зөөлрүүлэх бодлого үргэлжлээд 22 оноос эхлээд тодорхой оновчлолууд хийгээд тодорхой зорилттой хөтөлбөрүүд үргэлжлэнэ гэдэг нь илүү чухал байна. Тэгэхээр ажлын байрыг хамгаалах нь илүү чухал байна уу? Нийгмийн хамгаалал нь үргэлжлэх нь чухал байна уу? Илүү зорилттой хэлбэрээр за нийтийн эрүүл мэндийг хамгаалах нь илүү акцент өгөх гэсэн бодлогын оновчлол нь мөнгөний бодлоготойгоо хавсарж иж энэ одоо эдийн засгийг сэргээх бодлого илүү үр дүнгээ өгнө. За 3 дахь асуулт эх онд уул уурхайн
салбарын бүтээгдэхүүнүүд олон улсад өсөлттэй байх төлөвтэй байгаа. Манай улс энэ салбарын эргэлтэд орох ямар боломж байна вэ? Тийм ээ. Тэгэхээр ер нь бол энэ уул уурхайн огцом үнийн өсөлтийг бол за супер цикл гэж хэлэх нь хайшаа. Гэхдээ ямар ч байсан энэ тахлын дараах энэ одоо бүс нутгийн эдийн засгийн төлөвийг ингээ харахаар түүхийн эдийн эрэлт, суур эрэлт энэ нөхцөл байдал за нийт энэ хөрөнгө оруулалтын бодлогууд дээр ч гэсэн гарч байгаа олон одоо бодлогын өөрчлөлтүүд байгаа тийм. Тэгэхээр энэтэй уялдуулаад харахаар түүхийн эдийн нь бол энэ өсөлтийн бенефит өгөөжийг бид нар хүртэхийн тулд нэн тэргуунд хамгийн түрүүлээд дотооддоо асуудлаа хийх хэрэгтэй. Дотооддоо аль болох их одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэж, аж үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, экспортод худалдаа авагч тал нь илүү итгэлтэйгээр тэр барааг худалдаж авах татах тэр итгэлийг өгөх хэрэгтэй. Тэгэхээр энд нөгөө л нийтийн эрүүл мэндийн асуудал, тээвэр логистикийн асуудал гэдэг юм бол орж ил л доо. Тэгэхээр хэрвээ нийтийн эрүүл мэндэд учирж байгаа энэ өндөр эрсдлийг бууруулж чадвал бид нар 21 онд алдсан зүйлээ 22 онд түүнээс цааших онуудад бас нэмэгдүүлэх, нөхөх юм болцоо бол Монгол улсад байгаа гэж харж байгаа. За Монгол контент асуусан байна. Азийн хөгжлийн банкнаас хэлийн бомтуудад ялангуяа замын үдэд хэрэгжүүлсэн төслийн талаар мэдээлэл өгнө үү? Хэл галийн ажилтнуудын субъектив оролцоог бууруулна гэж байсан. Энэ төсөл дуусна уу? Okay. I would like to ask a question regarding question received from Mongol content. The question is to. Would you like me to come in? Sure. It's regarding our ADB project in the border crossing, the Zamingud border crossing point. What is the effectiveness and update status of this project, and how the project is affecting positively to the border crossing, the ease of the border crossing, and also the subjective impacts of the personals who work in the border crossing points. Let me take that question. I think first and foremost to say that we from ADB side we've been working with Mongolia on improving, upgrading the border crossing points across the country. So we worked in Altan Bulag, in Borsho, and of course in Zaminud also. The intent really is to facilitate trade, to allow Mongolia to access international markets. As a landlocked country, these cross-border points are particularly important. As far as Zaminud goes, we had a project that was approved last year, and the focus is on logistics improvements, infrastructure improvements, but also improving the software side. So looking at single window inspection facilities, systems that can facilitate and streamline the customs procedures at the border crossing points, so avoiding all the delays that can hold back the trade of goods at the border. So I think once this is fully operational, we expect this to have substantial and significant impacts in terms of the flow of goods through the border. There's also, as we know, an effort to create a special economic zone around Zaminud. Now, while we are not directly involved in that process, I think the cross-border work that is being done, as well as work that we are engaged in upgrading the master plan for that whole area, will feed into the special economic zone as well. This is a critical border crossing point. So it's something that we will be very focused on working with the Mongolian authorities and stakeholders to make sure that this is operationalized. Thank you very much, Country Director Pavit. So let me ask a question from Байгаль Гамболд, who raised a hand. Байгаль Гамболд, та асуулт асууно? За баярлалаа. Сайн бацгаана уу? Би нэг асуулт та бас нөгөө өмнөх асуултан дээр бас хэлсэн. Одоо ингээд 2021 оны эцэсгэд бол нийгмийн бүх халамж зогсноо. Тэгэхээр эдийн засаг бол ингээд сүүлийн 2 жилийн хугацаанд хэдийгээр цар тахалтай байсан ч гэсэн, хэдийгээр одоо хөл хоройтой байсан ч гэсэн тэлэх бодлогын хүрээнд ингээд бид нар ямар нэг байдлаар тэтгэмж хүнсний толгойч гэдэг юм аваад ингээд ямар ч байсан тэгээд амиа тэгээд ч юм уу явж гин. Гэтэл энэ бодлого маань одоо ингээд яг энэ экономоос эхлээд зогсохоор нэг одоо тэлсэн бодлогоос ингээд шилжилт хийх гэдэг нь шүү дээ. Тэгээд энэ маань өөрөө хэр хүнд байх болоо. Ер нь нөгөө нэг сүүлийн үед бас ингэ яриад байгаа шилжилт өөрөө айгүй хэцүү байдаг гэдэг. Тий бодлого явуулахад бол нэг хэцүү мөнгөний тэлсэн ч юм уу ингээд бодлого явуулаад амиа тэгээд байдаг. Эдийн засаг маань өөрөө ингэ болоод байдаг. Гэтэл тэрийг бүрэн зогсоогоод
хэвийн горимд шилжих энэ шилжилт маань өөрөө хэр хүнд байх бол энэ ингээд инфляц өссөн байгаа энэ нөхцөл иргэдэд яаж нөлөөлөх бол энэ одоо шилжилтийг хөнгөн газардуулахын тулд гэх юм уу засгийн газар ямар байдлаар одоо оролцох ёстой юм бол та сая дурдсан л та тэгэхээр энэ дээр бас нэг хариулт өгөөч. Бас Төв банкны тэр мөнгөний бодлогын мэдээллийг харахад бол эх оны одоо нэг бол 2 дугаар хагас гэхэд бол инфляц өөрөө алгуур буурна гэдэг юм хэлж байгаа. Гэтэл танаа тайлан харахад бол инфляц бол эрсдэлтэй байх нэ гэсэн 8.5 гээд 9 тий бараг 10%. Хотдоо энэ бол 9-10% руу хүрнэ. Тэгэхээр яагаад ингэж юм? Яагаад ингэж үзэж юм? Энэ ямар шалтгаан байна вэ гэж асуух. За баярлалаа. За тэгэхээр төсвийн бодлогын хувьд бол засгийн газрын байр суурь 21 он хүртэл энэ цар тахлын эсрэг гол арга хэмжээг үргэлжлүүлээд 22 оны төсвийн төсөл бол одоогоор улсын хурлд өргөн баригдаагүй учраас бид нар бас энэ дээр тодорхой зүйл бол хэлэхэд бол эрт байна. Ямар ч байсан төсвийн төсөл дээр ямар арга хэмжээ илүү дизайн хийж одоо тодорхойлж оруулсан байна вэ гэдгийг бид 10 сарын 1-ээс хойш харж төсвийн шинжилгээг бас шинжлэх болно. Тэгэхээр энэ дээр өөрөө ч хэлж байгаа зөвлөдөө ер нь бол цар тахлын эрсдэл чинь 22 онд ч гэсэн байна. Тэр утгаараа тодорхой одоо нийгмийн эмзэг бүлэг, ядуу хэсэг за тэгээд ийм дэмжлэг зайлшгүй шаардлагатай байгаа хэсгүүд дээр бол энэ өрхүүдэд тий энэ дэмжлэгийн арга хэмжээ бол хүрэх ёстой юм биш үү. Тэгэхээр шууд одоо төсвийн арга хэмжээг гинт зогсооно гэдэг бол аюултай гэж. Тэгэхээр зэрэг энийг одоо зөрүүлээд нөхөх одоо тэр хүчин зүйлүүдийг харгалзаж үзэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэр хүмүүс чинь тийм амархан хугацаанд ажилдаа орлоготой болчихгүй. Нөгөө дэмжлэг хэрэгтэй байгаа, хэврээл байгаа. Гэхдээ хамгийн гол нь энэ төсвийн арга хэмжээнүүд бол маш их зардалтай бодлого шүү дээ, тий. Энэ нэгэн тийм зардалтай бодлого хэрэгжиж байгаа тохиолдолд тодорхой хэмжээгээр энэ жил ирэх тусам цар тахлын эрсдлийг бууруулж чадна гэж үзэж байгаа тохиолдолд зорилтод бүлгэрүүлж чиглүүлэх нь хамгийн чухал байдаг. Тэгэхээр энэ нийгмийн төсвийн арга хэмжээг илүү зорилтод яг хэрэгцээтэй байгаа хэсэгт нь л хүргэж гэмээр тэр бол илүү зардлын хувьд ч тэр илүү байга онох одоо нөлөө тэр хандлагыг авч үзсэн ч тэр нь илүү чухал байгаа. Нөгөө талдаа мөнгө төсвийн бодлогын одоо хоршил нь өөрөө хоёулаа эдийн засгийг дэмжих чиглэлд одоо тэлэх чиглэлд яваад байна тийм. За энэ ямар тохиолдолд нэг нь илүү нейтральны болж нөгөөх нь тэлэх чиглэлд үргэлжилдэг ч юм уу ийм болох вэ гэхээр эхлээд энэ эдийн засгийн сэргэлт нэлээд жоохон бодиттой ийм одоо эмзэг биш тийм. Нэлээд ийм тогтворжоод гадаад эрэлтээр өдөөгдөж дотоодын эрэлт нь нэмэгдэж байгаа ийм трендэнд баталгаажиж за тэгээд одоо төрөөс үзүүлж байгаа энэ эдийн засгийг дэмжих бодлогын зарим арга хэмжээнүүд нь шаардлагагүй болох тохиолдолд буцаагаад хондог. Тэгэхээр энийг бол phase out, taper гинүү те эсвэл exit гинүү иймэрхүү байдлаар нэрлэж болно. Тэгэхээр энд бидний харж байгаагаар бол 22 онд нэн чухал юм нь ковидын эсрэг эдийн засгийн одоо сэргээх бодлогын багцад юу орох вэ? Энэ бодлогын багц дотор төсөв ямар үүрэгтэй байх вэ? Улсын төсөв, төсвийн хүрээний мэдэгдэл 22 оны төсөвт ямар бодлого томьёологдож орох вэ? За дээрээс нь мөнгөний бодлогын үндсэн чиглэлд 2022 онд ямар заалтууд тусгагдаж хэрэгжих вэ гэдгийг одоо илүү судалж иж энэ талаар илүү дүгнэлт хэлэх баха гэж бодож байна. За инфляцийн хувьд бол түрүүн танилцуулгын үеэр дурдсан нийлүүлэлтийн шалтгаантай зардал одоо тээврийн зардлаас үүдсэн, шатхууны хомсдол, үнийн өсөлтөөс үүдсэн төгрөгийн одоо гадаад валютын харьцын сулралаас үүдсэн ингээ олон инфляцийн нөлөөллүүд байгаа. Тэгэхээр хүнсний үнийн өсөлтийг дагаад хүнсээр үйлчилдэг, хоолоор үйлчилдэг бүхий л үйлчилгээний үн чинь дагаад өсөж байгаа. Шатхууны үн ерөөсө бүхий л салбарын суур үн тэр чигээрээ нөлөөлдөг. За дээрэс нь ирэх 22 онд эрэлт бол харьцангуй 21 оноос сайжирна гэсэн хүлээлт эерэг хүлээлтэн дээр үндэслэл бид нар төсөөллийг гэдэг ба шүү дээ. Тэгэхээр зэрэг эрэлтийн гаралтай инфляц чинь энэ жил шигэ байхгүй. Төлбөрийн урсгал дансны алдагдал эх жил энэ жилээс өсгөөр хүлээгдээд байна. Тэгэхээр ийм тохиолдолд бид нар яах ёстой? Инфляцийн дарамтыг бууруулахад гарал үүслэлийн төвшөнд нийлүүлэлтийн инфляцийг бууруулахад хэн ямар үүрэг ролтой оролцох юм? Төв банк эрэлтийн инфляц, суур инфляцаа яаж онилох юм те? Дээрэс нь энэ зардлын шалтгаантай инфляцтай ямар зохицуулт байх юм гэдгийг л оновчтой тодорхойлж хэрэгжүүлж ижил энэ инфляцийн өндөр дарамтыг бууруулах юм байна. Тэгэхээр чи баг одоо Улаанбаатар 9%-аар авчлаа. Энэ тренд ингээ хадгалагдана гэж үзвэл бас л яг энэ цар тахлын үед бол их л том дарамттай. Бус нутгийн хэмжээнд ч гэсэн зарим орнуудад яг энэ инфляцийн дарамтууд бас үүсэл байгаа. За энд нэг асуулт байна. Танд баярлалаа.
Ундрал Батмөнхөс банк болон санхүүгийн салбарын доктортой байдлыг хэрхэн үнэлж байна вэ? За энэ дээр би хариулчих. Ерөнхийдөө банк санхүүгийн салбар дээр 2021 оны төгсгөл 22 онд бол төдийлөн одоо шокинг байдалтай сөрөг үр дагавар төдийлөн үүсэхгүй гэж бид одоо хүлээж байгаа. Ямар ч байсан энэ банк санхүүгийн салбар дээр бол тодорхой хэмжээний зээлийн тасалдал арилж зээл нэмэгдэж байгаа энэ тренд бол 21 он дуустал бол үргэлжлэх бах. За хэдийгээр тодорхой хэмжээний бизнесийн идэвхжил илүү итгэлтэй болохын хэрээр эх жилийн зээлийн өсөлтөнд бол энэ илүү эргээр нөлөөлнө. За банк санхүүгийн салбар дээр гол анхаарах асуудал нь мэдээж дунд хугацааны банкны салбарын шинжилгээний тодорхой арга хэмжээнүүдийг үр дүнтэй хэрэгжүүлэх асуудал тун чухал байгаа. Гэхдээ тэрний дизайн одоо өөрөөр хэлбэл тэр арга хэмжээнүүдээ эхэлж яаж тодорхойлсон, эдийн засгийн гадаад дотоод нөхцөл байдлаа уялдуулаад ямар үе шаттай хэрэгжүүлэх тэр механизмууд нь илүү тодорхой болох хэрэгтэй байх гэж бодож байна. За дээрэс нь цар тахлын үед бол банкны системээр дамжуулаад одоо зээлдэгч нарт маш их одоо үргэлжилсэн одоо тийм одоо waiver гэж хэлдэг те, өөрөөр хэлбэл юм хөнгөлөлтүүд үзүүлсэн байгаа. Тэгэхээр энэ хөнгөлөлтүүдийн арга хэмжээ тэртээ одоо нөхцөл эрсдэл буурахын хэрээр энэ хөнгөлөлтүүдээс гарах хэрэгтэй болно. Тэгэхээр гарах стратеги нь юу юм, хизээ гарах юм, яаж гарах юм, тэр нь яг бодиттой юм уу гэдэг дээр бол Төв банкны хувьд бол нэлээд одоо нухацтай харж банк санхүүгийн салбарын одоо зохицуултуудаа төлөвлөж байгаа бах. За тэгээд мэдээж чанаргүй зээл энэ хугацаа хэтэрсэн зээлийн багц бол нийт зээлийн бараг 18-19 онд хувьтай хүрсэн байсан. Хэдийгээр юм хөнгөлт чөлөөлт аваад байгаа хэрнээ л ийм өндөр түвшинд байгаа гэдэг бол маш ностой тодорхой асуудал. Тэгэхээр энэ нийт одоо чанаргүй зээлийн энэ активын менежментийг хийдэг институтийн тогтолцоо, хууль эрх зүйн орчин, урт хугацаанд энэ бол санхүүгийн салбарын шинжилгээний чухал хэсэг учраас энэ бол маш чухал. За тэгээ ерөнхийдөө банкны салбарын нийт өөрийн хувьд ч тэр ерөнхийдөө эрсдэл даах чадрын хувьд, зохицуулагч байгууллагын хувьд банкны секторыг одоо илүү чадваржуулах асуудал бол дунд урт хугацааны бол зорилт гэдэг нь бол тодорхой баха. За өдрийн сонноос асуулт байна. I think Pavit, I'd like to ask this question from Daily News newspaper. Asking about what will be the optimal, the appropriate measures to mitigate the public health risks in Mongolia specifically. And as we all know that we are expecting no further lockdowns imposed by the government until the year end. However, what will be the other optimal measures? Because the society and people are so much worried about these infections and also the mutant new variants of the COVID infections. Thank you. Let me come in, Bold, on the public health situation, and maybe offer some comments on a couple of other questions also. On the public health risks, yes, this is there's a huge amount of uncertainty, and not just in Mongolia, but across the region, in terms of how the COVID pandemic will unfold. I think Mongolia has done the right thing in terms of the vaccination. We've seen significant uptake on vaccination rates. In fact, even since this outlook was published, the update, there's been even more people vaccinated. So it's over 65% of the population who have been fully vaccinated, and we are now seeing the rollout of the boosters. So that's extremely important, because what people are hoping is that the pandemic evolves into some kind of an endemic situation, and becomes more like, say, the flu over time. But what the COVID has also shown has shown some of the fragilities in the health system, some of the cracks in the health system, and I think what needs to happen is there has to be medium-term health system reforms to strengthen that. So from our side, we have been working on the health sector for a number of years, and are continuing to really help support the strengthening of health systems. So whether it's infection prevention, sterilization capacity, stockpiling medicines, drug safety, looking at the health financing, health insurance system, blood safety, blood banks. But also now we are seeing comorbidities with COVID. A lot of cases of neurological issues, cardiovascular problems. So strengthening those capacities, we've helped establish a multifunctional hospital in Songenhairan district.
I think this can hopefully be now scaled up and replicated in other parts of the country as well. So public health, I think, will continue to be the bedrock of COVID recovery and COVID response. I just wanted to also say something else. I think Mongolia's strong fiscal management from 2017 to 2019 allowed it to, or gave it the fiscal space to respond as it did in 2020. So the government's strong fiscal management, macroeconomic management from 2017 to 2019 was a key factor in allowing Mongolia the room to respond in 2020 last year. So as Bold pointed out, I think it's important that fiscal consolidation is a key priority. To resetting the fiscal metric and going back to that path of fiscal consolidation will be extremely important, and that I think is key. And consistency with the medium-term fiscal framework, budgetary framework, will be key aspects to that. And the other aspect I think is just to mention is the social protection efforts. The child money program in particular, I think was quite important in boosting consumption at a household level, but also buffering against some of the more significant impacts that could have happened on the poverty side. Some of our household simulations show that poverty could have been worse by up to 8 percentage points, if not for the child money program. So I think looking at that as a shock response mechanism is a key aspect. But moving forward, I think we need to look at more targeted social protection efforts, but also looking at skills development, job creation to really embed the recovery effort. So I think that has to be the evolution, the transition moving forward. I think just wanted to supplement some of those points. Thanks, Paul. Thank you, Pavit. Аюу гэж хүн асуулт асуухаар байна. Та микрофон нэнэ үү? Микрофон нэгэрээ та. Микрофон хаалттай байгаад байна. За. За, сайн байна уу? Сайн байна уу? Намайг Анчим гэдэг би пресмен сайтаас ярьж байна. Надад нэг асуулт байна. Одоо нөгөө цар тахлын халдварыг бууруулахгүйгээр эдийн засаг сэргэх тухай ярих боломжгүй. Тэр дундаа нийтийн эрүүл мэндийн асуудал өөрөө тулгамдж байгаа асуудал энэ дээр анхаарлаа хандуулж юм. Магадгүй танаас гарч байгаа энэ шинэ төлөв судалгаа энэ юмнуудаа одоо нөгөө засгийн газартай хэрхэн яаж уялдуулж энэ танарын гаргасан бодлыг яаж засгийн газар аваад бодтойгоор хөрсөнд буух тал дээр хэрэгжүүлэх тэр тал дээр та бүхэн яг яаж хамтарч ажилладаг вэ? Энэ дээр та нар хариулт өгөөч. Дээрээс нь одоо эх 4 жил түншлэлийн стратеги хөтөлбөрөөр 1.5 тэрбум $1 зээл олгож хамтарч ажиллахаар саяхан та нэг гарын үсэг төрж баталгаажуулсан. Яг энэ хүрээндээ яг энэ түншлэлийн гэрээний хөтөлбөрийн хүрээнд эдийн нийгмийн эрүүл мэндийн салбар руугаа чиглэсэн ажлууд хийх боловч магадгүй эн чинь өөрөө засгийн газартайгаа уялдаж чадахгүй болвол та бүхний энэ хийж байгаа ажлууд чинь тодорхой үр дүнд хүрч чадахгүй эдийн засгийн сэргэлтэд гол зорилгодоо хүрэхгүй байвал яах вэ гэдэг асуудал гарч ирж байна л да. Тэгэхээр энэ дээр та байр суурь илэрхийлээч. Баярлалаа танд. Pavit, the question is related to the ADB's policy response and support and its coordination with the government policies and also the development partner coordination. Specifically, she mentioned about in the medium-term economic recovery, everybody agrees now that the public health, mitigation of public health is a very key component of the medium-term recovery in every country. But how do we consult with the government? How the government can use the ADB's knowledge products and this sort of analysis and projections and conclusions? And how do we interact our country partnership strategy, which was recently approved by the board, with the government policies? Thank you. Thanks, Bold. I think on our
on our country partnership strategy, this is a process that involves consultations with a number of stakeholders. So we talk to the government, of course, but we talk to civil society, we talk to the private sector, we talk to development partners, and so this is a process that took us 2 years to reach where we did. And we are also building on our previous country partnership strategy. So looking at what worked, what did not work so well, what lessons we've learned, what can be scaled up. So it was a combination of all of these things. First and foremost, the CPS, our country partnership strategy, is about promoting recovery. So making sure that the recovery is inclusive and resilient, so that the marginal populations, the vulnerable populations can be fully part of this recovery. I think that's the uppermost priority. Moving beyond that, we're looking at 3 strategic priorities, again, very much aligned with the government action plan and the health recovery and economic revitalization plan that has been announced. So we have made sure that it's consistent on first promoting social stability, economic opportunity, supporting infrastructure, and then also ensuring macroeconomic resilience and green development. So those are essentially the three strategic priorities, very much aligned with that broader focus. So the lending that we are planning will be calibrated and planned and designed consistent with these priorities to ensure that there's alignment, there's consultation, and also that we are factoring in the lessons from our previous experience. Thank you very much, Pavit. Okay. Bold, I saw a question on the issue with the Evergrande debt crisis in China. Yeah. I mean, this is something that, of course, is very it's happening in real time as we speak. So we are keeping close track of this. We are monitoring this, and of course, as with everyone else, we know that this could have some potential risks in terms of domestic contagion, global contagion. So this is something that we are coordinating and monitoring with our colleagues in China, but also across the bank and with development partners here. So that's, I think, an unfolding situation, and we'll continue to keep track of it. Mm-hmm. Okay. If there is no other questions, I'm also conscious of a time. Let me pass over to Pavit for the concluding statements. Thank you. Yeah, thank you, Bold, and thank you all for joining this. Questions were, I think, very useful, and I hope we were able to respond to all your questions in a meaningful way. These kind of discussions are very helpful for us because it allows us to first share what, from our side, diagnostics, assessments, and analysis, but also to hear from you in terms of what you think are pressing issues at this point of time. So we hope to continue this dialogue. This is not a one-off event, and we'll continue this dialogue over the next few months. So thank you all for joining, Mashik Baitla, and look forward to seeing you all soon. Баярлалаа. Та өдрийг сайхан өнгөрүүлээрэй.